тий. Нэг цаашдаа бид нэр яадаг чи одоо юм хандаг өвч гэх юм. Би одоо хандаг биш нэрлэмээргүй байна. Зүгээр тэр хүн бол хүртэг гэдэг байгаа хүртээгүй байна тий. Одоо тий хүртээгээ чи ард түмэн гэж за амар амар үг хэлчих. Зүгээр нь бид нар ч гэсэн чадхаараа ингээд бас одоо хүртээ яач гэдэг юм уу. Тийм л үзэл бодолтой явж ин да. Тэгээд илүүтэй нэг одоо ятгачийн их чинь бичлэгийг жишээ нь би харсан. Шинэ жилээр намайг тоглуулчихаа би мөнгөө энэ ахт өгмөр байна гэдэг. Тэгээс нэг жоохон хүчгүй байна уу гэж анзаарсан. Тэгээ хүчний хүүднэс одоо бид нар жоохон нэмэгдээд ингээд өөртөө үлдэн гаргаж чадах байхаа гэж. Тийм манай одоо найтийн одоо манай хамбаг маань төрөх ирээл энэ мэдээллийг ингээд хэллээ л дээ. Хэдүүлээ ингээд ийм хүн байд юм байна. Энд дээр ингээд туслая гэдэг. Бид хүмүүс бас яг харахад тэр их сошиалч юм уу бас анзаарч чадсан бод тоглолт гэдээ баахан бужигнжаа уучраас. Тэгээд мэдээ санал нь маш одоо тэ сайхнаар хүлээж авлаа. Тэгээд залуучууд бидний оролцоо хэн нэгэн үлгэр хэрэг болоод тэр хүн үнэхээр одоо зүйлээ хүртээд ингээд явж чадаж байвал бид өхний оролцох зүйл юу вэ тийм ээ? Ер нь урлагийн бид нар бол ерөөсөө маш олон хандвийн аян, маш олон хандвийн тоглолт тийм ээ? Өвчтэй зовлонтой бүх хүмүүс дээр аль болох очиж бас өөртөө дуу хоолойг нэгтгэж хийх хүсдэг. Тэгээд мэдээж энэ урайлгыг бол хамгийн түрүүнд одоо хамгийн сайхнаар хүлээж авлаа. Тэгээд ямар ч бид өхөн өргөжлүүлээ. Тийм манай тэр ятгах тоглолт гэж маань эхлүүлсэн байна. Бид өхөн цаашаа чадхаараа сайхан өргөжлүүлээ.